Гэм тэргийг бууруулах зорилготой аюулгүй хот хөтөлбөрийн хүрээнд нийслэлийн 2000 цэгт хүнийг гадна төрхөөр нь таньдаг камерт олохоор ажиллаж байна. 2021 онд хотын суурьшлийн бүсийн 40%-ийг 2022 онд 6822 камераар камержуулснаар Улаанбаатар хотын 80%-ийг хянахаар тооцолсон байна. Ингэснээр гэм тэргийн гаралт 40-50% буурах боломжтой юм а. За энэ жилд бид бол зөвхөн одоо 2000 камер дээр за мөн ухаалаг системээ, телекамерын ухаалаг системээ суурлуулна гэсэн төлөвтэй ажиллаж байна. Ухаалаг системтэй холбогдохын тулд аль ч аж ахуйн нэгжүүд нэг стандартын чанарын өндөр шаардлага хангасан камер хэрэглэх ёстой. Иймээс нийслэлийн цагдаагийн удирдах газар стандартын бус камертай аж ахуйн нэгжүүдэд хяналт шалгалт хийсэн байна. Стандарт 6423 2019 гэсэн стандарт нийцсэн байх ёстой. За гадны орчны хяналтын камер бол 4 мегапикселээс баггүй, за дотор хяналтын камер бол 2 мегапикселээс баггүй байна гэсэн тийм стандарттай. Энэ стандартын хангаж яах үгүй. За мөн гадны орчны хяналтын камер нийтийн эзэмшлийн гудамж талбайг хянахад одоо хяналтын камерын нэгдсэн төв байгуулахад энэ камеруудыг холбох боломжийг нь судлалыг ажлыг зохион байгуулсан. Улаанбаатар хотын суурьшлийн бүсийн 311 км зам талбай 10% хянаж байна. 20% нь хяндаг болох төлөвлөгөөтэй байгаа юм байна.